Ye zhong nang la zhong ju ba du da ne gyam su la ge ji song ji we zhong nang ji zhong lang ben shi sang ji zhong sa li zhu la zhong ye zhong nang la zhong ju ba du da ne gyam la ge ji song ji we zhong nang ji zhong lang ben shi sang ji zhong sa li chu dang zhu ji zhong nang la zhong ju ba du da ne gyam su la ge ji song ji we zhong nang ji zhong lang ben shi sang ji zhong ba yu. 다 가봐 실 다 점원 무슨 제비 음이 데미 ང 좀 요르와스. За, Далай багшийн зохиосон Төв үзэслийн дэлгүүр номыг одоо бид нар үзэж байгаа. 다 가잔디 대야 휴브드시 나스 타니 별로 차와 식당 다 가잔 고테 오테 오테 다 대야 휴브드시 나스도 라소이 마 휴브드시 나스로 슈드시나 таны би 로 자와 식당스. 대 ཙམ་གྱི་སོ་ན་མོ་ཤམ་གྱི་བུ་ཡང་ཡོ་བ་འགྱུར་བས་གྲགས་པའི་དོན་དེ་ལ་ཐ་སྙད་པའི་ཚད་མ་གཞན་གྱིས་མི་གནོད་པ་ཞིག་དགོས་ཏེ། ད་ཆོས་དེ་དང་དེ་ཡོད་པ་བཞག་པ་ལ་དེ་ནི་ཁྱད་ཆོས་གསུམ་དགོས་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཟེར། За, өмнөх хичээл дээр за түүнийг нэр талбаас томьёоллын оюунд хэвшсэн, за алдаршсан, за мэргэшсэн тэг төдийгөөр болон хэмээвээс номын өмнө хүүж буй болох тул алдаршсан утга түүнд өөр томьёолагч хуурмаггүй ухаанаар үл няцагдагч байх ёстой гээд энэ явсаа. За, энэ дээр болонгуут ཆོས་དེ་དང་དེ་ཡོད་པ་བཞག་པ་ལ་དེ་ནི་ཁྱད་ཆོས་གསུམ་ལྡན་དགོས་རེད་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཟེར། За, энэ нь болонгуут за юмс одоо бүхэн байгаа гэдэг дотор за гурван одоо гурав ангилнаа. དང་པོ་ཡང་འཇིག་རྟེན་ལ་གྲགས་པ་ཞིག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད་ཟེར། За, эхнийх нь болонгуут за ертөнцөөс одоо གྲགས་པ чавар мин གྲགས་པ་ཞིག одоо нөгөө хэтэрсэн. ད་གྲགས་པ་ཙམ་གྱིས་ཡང་འགྲིག་ཡོད་མ་རེད། གྲགས་པ་ཙམ་གྱིས་ཤོར་བས་ན་མོ་གཤམ་གྱི་བུ་ཡང་ཨ་ནེ་ཡང་ཡོད་པར་གྱུར་པའི་གྲགས་པའི་དོན་དེ་མོ་གཤམ་གྱི་བུ་ཟེར་ཡང་དེ་ཀོ་འཇིག་རྟེན་ན་གྲགས་ཆོག་རེད་བ་ཁྱི་ལ་སེང་གེ་ལབ་ཆོག་རེད་གྲགས་ཆོག་རེད་བ། གྲགས་པ་ཙམ་གྱིས་ཡང་ཡོད་པའི་ཁྱབ་དགོས་མ་རེད། За, нөгөө ертөнцөөс нөгөө алдаршсан юм биш үү? Дагваа гээд алдаршсан одоо нөгөө түгсэн гэсэн утгатай. За, тэгэхээр энэ бол одоо боломжгүй юм аа гээд. А яагаад вэ гэхээр одоо нөгөө манин одоо нөгөө манингаас одоо төрсөн хүү гэж одоо байхгүй шүү дээ. Энэ бол огт нөгөө байхгүйн жишээ. А тийм учраас одоо нохойг жишээлбэл арслан гэж одоо нэрлээд алдаршуулж болно шүү дээ. Энэ үүнтэй ижилхэн шүү гэж. ད་དེ་ལ་ཡང་གྲགས་པ་དེའི་སྟེང་དུ་དེ་ཐ་སྙད་པའི་ཚད་མ་གིས་གཞན་གྱིས་མ་གནོད་པ་ཞིག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། ཐ་སྙད་པའི་ཚད་མ་དེ་ལབ་འདུག་བ་དེ་ལ་ཐ་སྙད་པའི་ཚད་མ་གཞན་གྱིས་མི་གནོད་པ་ཞིག་དགོས་ཏེ། ངོ་བོ་ཉིད་ཀྱིས་ཡོད་པ་ལྟ་བུ་ཐ་སྙད་ཚད་མས་གནོད་མི་ནུས་སོ་ཟེར་ད་དེ་ལ་ཡང་ཐ་སྙད་པའི་ཚད་མས་མ་གནོད་པ་ཞིག་དགོས་རེད། За, тэгээд томьёолол нь хуурмаггүй ухаанаар одоо няцаагдагч байх ёстой гээд тэр. དཔེར་ན་ད་ངས་དཔེ་ལབ་གིན་དེ་ཡག་ས་རེད་བ། За, би үлгэрлээд одоо жишээ аваад явчихвал одоо зүгээр юм шиг байна. ཕུར་བ་ལྟ་བུ་འདི་ཡོད་པ་བཞག་པ་ལ། За, энэ аягыг одоо байгаа гэж одоо үзэхийн тулд ད་ཁྱད་ཆོས་ཐ་སྙད་ཁྱད་ཆོས་གསུམ་ཚང་དགོས་ཡོད་རེད། За, одоо гурван ялгамжаатай одоо нөгөө томьёо одоо томьёолол одоо үүнд нотлоход одоо хэрэгтэй. ངས་ལ་ཡ་ཅིག་ཨ་ཡ་སེ་ནི་མ་གྲགས་པ་ཞིག་དགོས་ཡོད་རེད། За, одоо нэг аяга гэдэг одоо тэр нөгөө томьёолол буюу нөгөө алдаршсан одоо нэршил хэрэгтэй. Тэр གྲགས་པ་ཙམ་གྱིས་ཡང་ཡོད་པའི་ཁྱབ་གི་མ་རེད། За, нөгөө алдаршсан байдаг юм уу одоо нэрийдэл байлаа гээд тэр нь одоо байх алба байхгүй. ང་ཚོ་སྒྲོལ་མ་ཟེར་ཡ་སངས་རྒྱས་ཟེར་ཡ་དེ་འདྲ་མིའི་མིང་དེ་འདྲ་ཡོད་རེད་བ་ཚོ་གྲགས་དེ་ཡོད་རེད་བ། За жишээлбэл одоо Санжаа гэдэг одоо нөгөө Санжаач байдаг юм уу бурхан тий. Одоо ингээд одоо нөгөө алдаршсан юмнууд байдаг шүү дээ гэж. Одоо нөгөө дарих байдаг юм алдаршсанаар. ཡིན་ན་ཡང 차도 상지 차도 있고 상지 집에서 상지 말고 다들 За нөгөө Санжаа гэдэг одоо бурхан гэдгээрээ алдаршсан нэр одоо байдаг. Гэхдээ энэ бурхан юм уу гэвэл одоо бас одоо Санжаа юм уу гэвэл одоо биш. 어 자와 뒤 땡 타니 비 tsema ሄ지 mene горес. За нөгөө алдаршсан түүн дээрээ нөгөө томьёоллоосоо одоо нөгөө хуурмаггүй одоо нөгөө томьёолсон мэргэжлээсээ хуурмаггүй одоо байх ёстой юм аа. Я ди форван пемба хи чаг шог ёрес. За жишээлбэл энэ аягыг бомб гэж одоо нэрийдэж одоо алдаршуулж одоо болно. Яна тэ тани би tsema нон ёрес. Гэтэл энэ нөгөө томьёоллыг бол одоо нөгөө одоо томьёололд бол одоо томьёолж болохгүй байгаа юм аа. 가리 노르스네 тэ аян би ро 디게트 нон. Энэ аяг гээд одоо бодсон оюун тэр нь одоо нөгөө одоо хориглоод байгаа юм аа гэж. аян би ро 디코 ая 마르바 고 пемба 마르바 포르바 레바스 티 포르 비 로 디게트 네 콜노 요 티 마노 바지 고 ёрес. За энэ чинь одоо аяг биш шүү дээ. Энэ чинь одоо нөгөө хуримх байна. Гээд ингээд ирэхээр чинь энэ нөгөө аяга биш хуримх гэдэг оюун чинь нэг оюуныг ингээд одоо хориглоод няцаагаад байгаа үстэй энийг хэлээд байгаа. хай 양 чабаши. За тэгээд орчлонд одоо алдаршсан. таны би цэмэ мано ваян За тэгээ одоо нөгөө томьёололд нь одоо хуурмаг одоо нөгөө ухаан байхгүй болвол 아니 여바 약 түгээрээс тэ түг мары. За ийм байлаа гээд одоо бурхан байх ёстой юм уу гэвэл одоо бас тийм биш ээ. Тэ карсэнэ тэ аян ая та ша ява янасэ. За аягаар одоо ингэж жишээлбэл ая жигэн чаад ёрээс. Аяг бол одоо ертөнцид алдаршсан. ая зэмбэ цэма тиг ног мари ко ая ая нүн зэмба инза ко ямба инза ног мари. За аяг энэ нөгөө өмнөхөөсөө нөгөө аяг байгаа учраас үүнийг бол одоо нөгөө томьёоллоор нь бол одоо нөгөө няцааж бол одоо болохгүй юм а гэж. ая нава на хи чөба ёрба гон 도 би нава на хи чөба зэмба ёрба да. За аягыг ингээд сайтар ингээ хараад үзэгдэж одоо ингээ ажиглахаар үзэгдэж байгаа шиг одоо нэг сайхан хэлбэртэй ийм аяг байна уу гэвэл одоо байна шүү дээ. нанзу тан намжүгэ ая зэмбэ ло тиги ко нава на хи чөба зэндү горба. 바랑조 탄간 든 зэйонд 탄간 зэмбэ ло ти ко танга пиги нава на хи би чаан дөө зэндү ёрба да. За жишээлбэл одоо биднүүсийн дотор оюунд одоо үлдсэн одоо тэр одоо томьёо нэрийдэл байгаа шүү дээ гэнэ. Энэ нэг ийм аяга байдаг гэж бодчихсон. А эсвэл ийм нэг тангаа бурхан байдаг гэж бодчихсон ийм нэг оюун бид нарт одоо байдаг шүү дээ гэнэ. За ая демба чөба ши ёрба. За нөгөө өмнөөсөө бүтсэн аяга байгаа шүү дээ. ая демба чөба тала тачта демба чөба ё марба. За энэ нь бол өмнөөсөө бүтээгүй шүү дээ. 어쩌다가 아야 demba chuba зэби дензи ши ёнгорба. За нөгөө аяг өмнөөсөө бүтсэн гэсэн ийм одоо өмнө үзэл байгаа шүү дээ гэнэ. ая demba chuba жигэнэ чаа шугрэ. А ая demba chuba жигэнэ чаа шугрэ. За нөгөө аяг өмнөөсөө бүтсэн ертөнцид одоо алдаршиж одоо болно. ая зэби ломи конно түгмар ко тани жужи лорба. А гэтэл нөгөө энэ нөгөө томьёолоосоо бүтсэн учраас томьёолоосоо нэрийдэл төдийд одоо бүтсэн учраас энэний нөгөө алдаршил гээд байгаа зүйлд нь бид нар нөгөө одоо хориглож халдаж чадахгүй байгаа юм аа гэж. За ая demba chuba те ёпа ревэсэн. Аяг өмнөөсөө бүтсэн тэр нь одоо байгаа юм уу гэвэл та ёпа марэс. Одоо байхгүй. 다 돈담 조직 로 노. 다 돈담 조직에서 아야 demba 마주바 또 로 되게 놓은 거요래. За үүний demba chuba дензи тала. Аа одоо нөгөө аяг өмнөөсөө бүтсэн гээд байгаа одоо нөгөө оюун байгаа шүү дээ. А үүнийг одоо юугаар няцааж хориглож байна гэхээр ая demba 마주바 또 로 되게 놓은 거요. юмс одоо нөгөө өмнөөсөө бүтээгүй гэсэн оюун үүнийг одоо няцааж хориглож байгаа юм аа. 제가 아야 demba chuba те ёба 야 түгү марэс. Энэ учир аяг одоо өмнөөсөө одоо бүтсэн гэдэгт бол одоо хэлж болохгүй юм аа гэж. ая ая зэмбэ ло шиг дуас. Аягыг аяг гэж одоо бариад байгаа оюун байгаа шүү дээ. ая пымбан зэмбэ ло тэлэдэн мөгрөва. Аягыг. Бомб гэ одоо нөгөө хумих гэж бодож байгаа оюун л энийг одоо нөгөө хориглож одоо эсэргүүцэж чадна шүү дээ. Аягыг хумих гэж байгаа оюун ч гэсэндээ мэргэдэл томьёоллын төдий. А аягыг аяг гэж одоо нөгөө барьж байгаа оюун ч гэсэндээ мэргэдэл томьёоллын төдий шүү дээ гэж. За, жишээлбэл аягыг хумих гэж харж байгаа энэ бол одоо нөгөө логшоо буюу буруу үзэл одоо шүү дээ гэж. Харин аягыг аяг гэж харж байгаа тэр нь болонгуут пурва юм зяа тий. Ая рэ дөрөө тэ ко лохи марва. За, нөгөө аягыг аяг гэж одоо нөгөө үзэж байгаа юм бол энэ бол одоо нөгөө логшоо буюу буруу үзэлдээ орохгүй, энэ бол одоо үнэнгээс үнэн шүү дээ гэж. тэ энэ ая демба зэм лохи да рэ. А аягыг аяг одоо өмнөөсөө бүтсэн л гэж харж байгаа бол энэ бол одоо буруу үзэлд орох уу гэвэл орно. Энэ ая ко нэмү тату чөбан зэмба демба чөбан зэмба инза та нэмү тату мажоба тобе тонам чүжиг лог нөхри мато таны кону түго марва. За, үүнд болонгуут нотолоход, за нөгөө нотолохын тулд яах вэ гэхээр бүр эцсийн одоо нөгөө эцсийн одоо нөгөө бүтэц нь одоо өмнөөсөө одоо бүтээгүй маа гэдэг одоо нөгөө зүйл л одоо үүнийг одоо нөгөө эсэргүүцэж хориглох шүү дээ гэж. Одоо тэсүнд кэшмөрэ. За, энэ гурав их чухал аа. тэм со нэ тэний шүү тамжи тобе тава замрэ лавдү. За, нөгөө энэ гурав их чухал юм аа. Тэгэхгүй бол одоо юунс одоо бүхэн одоо нөгөө атгагаас одоо төрсөн юм аа гэвэл 또 가르 시지 비손 고노로요. Ингээд одоо хэлчих юм бол одоо атгагаар одоо бүхэл юмсыг одоо удирдаж болох хөдөлгөөнд та инам데 та 샤노야. 언데 지 분바 인생은 분바 샤노야. 또 가 조조 샤노로 들리 말이에요. За, нөгөө атгагаар удирдсан хэрвээ мөн бол одоо үүнийг аягыг одоо адуу гэж хэлсэн ч гэсэн энэ адуу бол болчих юм шиг одоо иймэрхүү маягтай шүү дээ. 제가 딱 타니 비 쳔 마네로시 고리라도 또 가 조조 많이 왔더니 샤노요. За, нөгөө томьёоллоос одоо ангид, за алдаршсан мэргэдлээс ангид гээд тэгэхээр чинь одоо эднээс арай өөр юм болоо явчихж байгаа биз дээ. 어야. 디나 유신 타니 양게 요바자 멤버 유게 노네 요베 노테 동와 니 세르비 강게 동주 가시 주체 담 고동 데. За, тиймээс оронт томьёоллын эрхээр байгаа төдий энэ 38 дугаар хуудсан дээр явж шүү. Тиймээс оронт томьёоллын эрхээр байгаа төдий бус талаас оршин байгаа мөн чанар тэр нь хоосон чанар хэмээх юугаа хоосон хоосрох одоо үгүйсгэгдэхүүний бүтэх хэмжээ буюу ойлгуулах утга мөн гээд энэ. 뭐 다 돈다 도도 가서 네 라오시라고 나온게 데 유신 로 남마토 유코랑 저바시 요나타테 가자 샤노 요레세 고래. За, үүнийг одоо би маш товчхон хураагаад одоо хэлье гэж. 유신 로기 파 마인바 유코랑 투모마이 저바이나탄 다 가자 샤노 요리 돈이 가자. За, одоо үүн дээр одоо нэг хоригдохууныг одоо нэг няцаалт хоригдохуун одоо байна гэж. Оронт нь тэр нь одоо оронт нь 유신 마토 одоо нөгөө оронтноос одоо ангид 유신 또 제가 메발람. За, одоо нөгөө оронтны одоо оюунаас одоо нөгөө ангид 제가 메바 одоо холбоогүй. 유코랑 저바이나 Одоо нөгөө орон одоо тэр нь өөрөөсөө одоо нөгөө төрсөн 뭐 다 데바 저바세 이데레. За, нөгөө өмнөөсөө бүтсэн гээд байгаа одоо тэр шүү гэж. 돈이 민주 쇼테레 다. За, нөгөө хоосон чанар нь ч гэсэн одоо тэр юм аа гэж. 어 때는 가주게 주체 고동티 텔라 다 감 리페 가자 세텔 다 저바 세야 테레 리페 가자야 테레세. За, нөгөө би бүтсэн. За, нөгөө эрүүгийн 리페 가자 바 다 리페 가자야 테레세. За, нөгөө ухааны одоо нөгөө хоригдохуун ч гэсэн одоо энэ юм аа гэж. ཨོ་ཡ་ད་ཅི་ཐང་དེ་ནི་དགག་བྱ་ལ་གཉིས་ཡོད་ད། За, ерөнхийдөө энэ хоёрдугхан гээд байгаа зүйл дотор хоёр байгаа. ཅི་རིགས་པའི་དགག་བྱ་ཟེར་ཡ. За, нөгөө ухааны үүднээс хорих. དེ་ནས་ཡང་ཅིག་བློ་ལམ་གྱི་དགག་བྱ་ཟེར་ཡ། За, нөгөө мөрийн одоо үүднээс хорих. ཨོ་ད་རིགས་པའི་དགག་བྱ་དེ་ཚོ་ཁྱོན་ནས་མེད་པ་ཞིག་ཡིན་དགོས་ད། За, нөгөө ухааны үүднээс хорих гээд байгаа тэрэн дотор бол ерөөсөө байхгүй юмсыг бол одоо оруулна шүү гэж. དཔེར་ན་བདེན་པ་གྲུབ་པ་དེ་རེད། За, жишээлбэл нөгөө үнэнээс бүтсэн гээд байгаа зүйлүүд чинь орчиж байгаа. ད་དེ་དེ་གཏན་ནས་ཡོད་མ་མྱོང་བ་ཞིག་ལ་ཡོད་པ་ཡང་ཤེས་པའི་བློ་དེ་ལ་མ་རིག་པ་ཟེར། ད་དེ་བདེན་པ་གྲུབ་པ་ཟེར་ཁྱོན་ཡོད་མ་རེད་བ། མེད་པ་ཞིག་ལ་ཡོད་པ་འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་ལ་དེ་ནི་མ་རིག་པ་ལབ་དགོས་རེད་ཟེར། За, энэ одоо нөгөө དེ་སྟོང་དེ་ནི་དེ་གཏན་ནས་ཡོད་མ་མྱོང་བ་ཞིག་ལ་ཡོད་པར་ཞེན་པའི་བློ་དེ་ལ་མ་རིག་པ་ཟེར། За, түүнийг ерөөсөө байхгүй боловч байгаа мэт шунан барих оюун түүнийг мунхаг хэмээнэ гэсэн. Одоо དེ་ལམ་གྱི་དགག་བྱ་རེད། За, энэ бол одоо нөгөө мөрийн үүднээс хорих одоо хорих гээд юунд орчиж байгаа. དེ་ཡོད་པ་རེད། За, энэ бол харин одоо байгаа. ག་རེ་ཟེར་ཁོ་འཁྲུལ་ཤེས་རེད་བ། За, энэ яагаад гэвэл одоо нөгөө эндүүрсэн оюун гэж байгаа юм л даа. Эндүүрсэн. ད་རིགས་པའི་དགག་བྱ་ཟེར་ནི་ཁྱོད་བདེན་པ་གྲུབ་པ་དེ་རིགས་པའི་དགག་བྱ་རེད། За, нөгөө оюуны үүднээс хорих уу одоо хориглох гэдэг энэ бол རིགས་པའི་དགག་བྱ། ད་དེ་ནི་བདེན་པ་མ་གྲུབ་ཀྱང་གྲུབ་པར་འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་ལམ་གྱི་དགག་བྱ། ད нөгөө གཉིས་ཀ་དགག་བྱ་གཉིས་ཀ་དགག་བྱ। Үнэнээсээ бүтээгүй байхад бүтсэн гээд байгаа нь болонгуут одоо байгаа гээд байгаа нь болонгуут энэ бол одоо нөгөө ухааны үүднээс хоригдох гээд байгаа юм шүү гэж. ད་དགག་བྱ་གཉིས་འདུག་བ་དགག་བྱ་འདི་ལ་ཤེས་བྱ་ལ་སྲིད་པ་ཞིག་མི་སྲིད་པ་དགོས་རེད་ཟེར་ཡོད་ན་བཀག་ཡ་ཡོད་མ་རེད། དགག་བྱ་འདི་ལ་ཡང་ཡོད་པ་ཞིག་དགོས་རེད་མ་གཏོགས་མེད་ན་བཀག་མི་དགོས་པའི་ཕྱིར་ཟེར་ཡ་ད་ཡུལ་གྱི་དགག་བྱ་དང་ཡུལ་ཅན་གྱི་དགག་བྱ་ཟེར། ད་ལྟ་རིགས་པའི་དགག་བྱ་དང་ལམ་གྱི་དགག་བྱ་ཟེར་ཞིག་འདུག་བ་ཟེར་ལབ་ད། За, одоо сая хэлсэн нөгөө ухааны үүднээс одоо хоригдох уу, мөрийн үүднээс хоригдох уу ингээ хоёр гарсан шүү дээ. དེ་དག་ཡུལ་གྱི་དགག་བྱ་ཡུལ་ཅན་གྱི་དགག་བྱ་དོན་དག་གཅིག་པ་རེད། За, үүнтэй ижил нөгөө оронтны одоо оронтун хоригдох уу, орон хоригдох уу гээд одоо энэ бол утга нэг. ཡུལ་གྱི་དགག་བྱ་དེ་ལ་མེད་དགོས་ཡིན། За, нөгөө орны одоо хоригдох уу гээд байгаа дотор бол ерөөсөө байхгүй юмс. ག་རེ་ཟེར་ན་བདེན་པ་གྲུབ་པ་དེ་རེད། А яагаад гэвэл нөгөө ནང་བཞིན་ཞིག་གྲུབ་པ་ནང་གི་བློ་ལ་མ་ལྟོས་པ་ཡུལ་གང་དང་གང་བ་ཡིན་ནའི་སྣང་ནང་བཞིན་གྲུབ་བསྡད་རྒྱུ་དེ་རེད་དེ་ཡོད་མ་རེད་བ་ཟེར། За, нөгөө яагаад байхгүй бурхан юунд одоо орно гэдэг байгаа юм бэ гэхээр нөгөө биднээсээ нөгөө өмнөд яриад байгаа одоо үзэл чинь орчиж байгаа юм аа. Үзэгдэж байгаа, оршиж байгаа юмсыг л оршоод байна, үзэгдээд байгаа юмсыг одоо нөгөө өмнөд бариад, өмнөөсөө бүтцэн гэж бариад байгаа юмнууд чинь бүгдээрээ энэ орон гээд байгаа зүйлд одоо нөгөө орчиж байгаа шүү гэж. ཡུལ་ཅན་གྱི་དགག་བྱ་ལབ་དུས་ཡུལ་གང་དང་གང་པའི་སྣང་ནང་བཞིན་གྲུབ་པ་འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་རེད། За, нөгөө оронтун одоо хоригдох гээд байгаа дотор болонгуут одоо энэ юмс одоо харагдаж үзэгдэж байгаа шиг одоо оршоод байна гэсэн тэрийг л одоо нөгөө оронтун хоригдох гэж. དེ་ཡོད་པ་རེད། За, энэ бол одоо байгаа. ཡིན་ན་ཡང་དགག་དགོས་ཀྱི་ཡོད་རེད། А гэхдээ өөр нэг одоо хорих хэрэгтэй. ཁོ་ལོག་ཤེས་ཆགས་བསྡད་ཡོད་རེད། А энэ одоо нөгөө эндүүрсэн оюун болчихож байгаа. བདེན་པ་མེད་པ་ལ་བདེན་པ་གྲུབ་པ་འཛིན་བསྡད་ཡོད་རེད་པ། Одоо үнэн одоо нөгөө үнэнээсээ бүтсэн байхгүй байхад үнэнээсээ бүтсэн байна гэж одоо бариад байгаа учраас үүнийг хорих хэрэгтэй. ད་ཡུལ་གྱི་དགག་བྱ་བདེན་པ་གྲུབ་པ་ཞིག་ཡོད་རེད་པ། За, одоо нөгөө орны одоо нөгөө хоригдохун дотор үнэнээсээ бүтсэн байгаа биз дээ. སྣང་བ་ནང་བཞིན་གྱིས་གྲུབ་འདུག་ཡག་དེ་རེད་བ་ད། За, нөгөө үзэгдэж байгаа шигээ одоо нөгөө бүтцэн зүйлүүд одоо орчиж байгаа шүү дээ. སྣང་བ་ནང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་དེ་ད་ཡུལ་གྱི་དགག་བྱའི་ལོག་ཕྱོགས་དེ་ད་སྟོང་ཉིད་བཞག་གནས་ལུགས་མཐར་ཐུག་བཞག་འོང་གི་ཡོད་རེད་བ། За, нөгөө үзэгдэж байгаа шигээ одоо нөгөө སྣང་བ་ནང་བཞིན་མ་གྲུབ་པ་དེ། Одоо нөгөө бүтээгүй тэр нь болонгуут ད་དེ་སྟོང་ཉིད་རེད། За, үзэгдэж байгаа шигээ нөгөө одоо бүтээгүй тэр нь бол одоо нөгөө хоосон чанар гэж одоо хэлж байгаа. སྟོང་པ་ཟེར་ཡང་དེ་སྣང་བ་ནང་བཞིན་གྱིས་གྲུབ་པའི་གི་སྟོང་པ་ཟེར་ཡོད་རེད་བ་ད། За, нөгөө хоосон гээд байгаа тэр нь болонгуут ерөөсөө үзэгдээд байгаа шигээ л одоо ད་དེ биш биш ཆོས་རྣམས་ཀྱི་གནས་ལུགས་མཐར་ཐུག་དེ་རེད། Одоо нөгөө бишийг л одоо хэлээд байгаа наа гэж. ད་དེ་ཆོས་སྣང་བ་ནང་བཞིན་གྱིས་མ་གྲུབ་པ་རྟོགས་པའི་བློ་དེ་ཡང་སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་བློ་ཟེར་རེད་བ། За нөгөө аливаа юмс ерөөсөө энэ үзэгдээд оршоод байгаа шигээ одоо ерөөсөө цаад одоо нөгөө утга нь бол одоо биш юм а гэж одоо бариад байгаа. Тэр бол одоо нөгөө хоосон чанарыг оносон бэлгүүн гэж одоо хэлээд байгаа юм. 다 དེ་ལ་དོན་ཚུལ་དུ་མངོན་སུམ་དུ་ད་ཆ་མ་ཁྱབ་སེམས་མང་པོ་ཡོད་རེད་པ་ཡིན་ད་ང་ཚོ་དེ་གོ་བ་རགས་པ་ཙམ་ཞིག་མ་གཏོགས་ཡོང་ས་མ་རེད་པ. За үүн дотроо ч гэсэн одоо бас ингээ хоёр ангилаад одоо бас дотроо явчихаж болно. Илтэд онох байдаг юм уу? А гэхдээ хэдүүлээ одоо нөгөө товчхондоо нөгөө ойлголт товч ойлголт авах гээд байгаа учраас хэдүүлээ нөгөө бүдүүнээр яриад байгаа шүү гэж. ཆོས་རྣམས་བདེན་པ་ཆོས་རྣམས་མ་གྲུབ་པ་ཞིག་གྲུབ་མ་མྱོང་བ་ཞིག་བདེན་པ་གྲུབ་པ་འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་ད་མ་རིག་པ་ཟེར་གྱི་ཡོད་རེད་ཟེར། За тэгээд нөгөө юмс бүхэн өмнөөсөө одоо нөгөө бүтээгүй байхад бүтсэн гээд байгаа түүнийг бол одоо нөгөө мунхаг гэж одоо хэлээд байгаа маа гэж. ཤེས་རབ་མ་རིག་པ་ཙམ་མ་ཡང་དེར་ཤེས་གྱུར་ན་འཁོར་བའི་རྩ་བར་གྱུར་པའི་མ་རིག་པ་བདག་མེད་པའི་རྟོགས་པའི་ཤེས་རབ་ཀྱི་འགལ་ཟླ་མི་མཐུན་ཕྱོགས་སུ་གྱུར་པ་དེ་ཡིན། За ер нь ер энэ мунхаг идэл олон боловч энд номлож буй мунхаг нь орчлонгийн ёдсоор уссан бие үгүйг оносон бэлгүүний эсрэг тал үл зохилдох зүг болсон мунхаг тэр мөн гэнэ. 세 마리 망보 요르. За 마리 망 다 니치 망보 요르. За энэ мунхаг дотроо бол олон одоо задалж хувааж болно. 간데 마리와 코르 자가 규르 예나 땡데 예나 주니기 통이 마리와 세도와 코르 자가 규르 마리와 테 고고레. За энэ үеэс одоо гарч байгаа мунхаг бол энэ орчлонгийн ёдсоор уссан бие үгүйг л одоо хэлээд байгаа. Одоо орчлонгийн ёдсоор болоод энэ орчлонд эргэлдээд байгаа мунхгийг одоо энэ үеэст одоо гаргаад байгаа шүү гэж. 테 또니 또비 다메 또비 또니 또비 로 텔라 테 담미가 칠라면 자당오게 규르 요레스 텐 마리고 테. За энэ мунхаг нь нөгөө бие үгүйг дагны 또니 또비 로 요르. Аа одоо энэ нөгөө 무슨 찬 람니 야부도. За бие үгүйг олсон 비 우구세는 저 다메 다 랍고르 테 거야 마모 요리 다 호슨 찬 또 로시 두아 텔라 그 За шууд хоосон чанарыг оносон лоси 요. Одоо нөгөө оюун гэж байгаа шүү дээ. tel mika chik la me. За түүн дээрээ нэг одоо үзүүрээр одоо нөгөө одоо оршоод злон гива чагд юр да. За нэг үзүүрээр одоо нөгөө тогтож орших дээрээ л одоо харшлаад байгаа нэг ийм юмыг л одоо тайлбарлах гээд байгаа юм. Мика чиг ла ме злон гисэд канэ яв. За нөгөө нэг одоо үзүүр дээр одоо тогтоход одоо ямар одоо байх вэ талаар одоо ярил жишээлбэл 포로 чиг ла ме ло. За нэг одоо аяган дээр одоо тогтох оюун. Нэг чиг 포로한테 мта. А нэг оюун нь болонгуут одоо нөгөө энэ аяга бол одоо нэг хусаар одоо ингээд бариад байгаа. Чиг 포로 ла ме нта. А нэг нь болонгуут аягийг харсан агшиндаа даруйдаа шууд одоо мөнх гэж одоо барьж байгаа. Мика чиг ла ме юри. А гэтэл нөгөө юун дээр баригдаад байгаа юм бэ гэхээр баригдаад байгаа орн нэг л зүйл дээр баригдаад байгаа, хараад байгаа. Злон гавар чиг та ванзин гэр чиг мта ванзин. А гэтэл нөгөө үзэж бариад байгаа зүйл нь болонгуут хоёр адилгүй байна. Нэг нь мөнх бус гэж одоо үзэж бариад байна. Нэг нь мөнх гэж бариад байгаа. Ийм л ялгаа байна. 세상 그 코르미자가 줄이 말이 왔어요. 또 또 ло мика чиг ла ме злон гэ юри. За тэгэхээр энэ нөгөө орчлонгийн ёдсоор болсон нөгөө хоосон чанарыг нөгөө ло одоо нөгөө оюуныг мика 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 чиг ла ме. За нөгөө нэг одоо нөгөө оронд одоо бариад злон гевар чиг дэм мажура то зинди юри чиг дэм чубан зинди юрва. Тэгэхээр энийг л одоо ялгах гээд байгаа шүү. Нэг л оронд одоо нөгөө орныг хараад байгаа хэрнээсээ хоёр янзаар одоо бариад байгаа. Одоо нэг нь мөнх, нэг нь мөнх болсон. Энийг л одоо ялгах гэж байгаа шүү. Энэ бол одоо үлгэрлэж хэлж байгаа гэж. тэм тон 도 сэмэд форма ламын форма дэмба мажура то ло тон до ло. За нөгөө хоосон чанарыг оносон оюун гээд байгаа нь болонгуут энэ аягыг харангуутаа шууд энэ өмнөөсөө бүтээгүй гэж байгаа бол энэ бол одоо нөгөө хоосон чанарыг оносон оюун. форма ламын форма ламын форма дэмба чубан зби дэмди та лохи тэрва. За нөгөө аягийг харангуутаа энэ одоо өмнөөсөө бүтсэн байна гэдэг бол энэ одоо нөгөө лухши буюу буруу үзэл. Тэр нараа зү юрва. Энэ биднээсийн үндсэнд байгаа зүйл. 다 파과 사지 포로 lam тэ дэмба мажура зиндурва. За харин нөгөө хударт. Болон бурхдууд одоо энэ аягыг жишээл одоо аягийг л жишээ татаад байгаа шүү дээ одоо жишээл. А энийг одоо үүнийг харангуутаа энэ бол одоо өмнөөсөө ерөөсөө өөрөөсөө бүтээгүй гэж л одоо энийг барина шүү дээ гэж. 你看还要那个习惯上松啊。 А аягийг одоо нөгөө харж байгаагаараа бол үзэж байгаагаар одоо харж байгаагаараа адилхан уг нь. 自动跟我上松啊。 А нөгөө үзээд байгаа бариад байгаа зүйл нь л өөр байгаа. 这个 བདེན་པ་གྲུབ་པ་འཛིན་སོང,这个བདེན་པ་མ་གྲུབ་པ་འཛིན་སོང а. Нэг нь одоо өмнөөсөө бүтээгүй гэж одоо барьчихлаа үзсэн. А нэг нь ерөөсөө өмнөөсөө бүтсэн гэж барьсан юм. བདེན་པ་མ་གྲུབ་པ་འཛིན་པའི་བློ་དེ་བློ་མཐོང་ཐོས་རེད། བདེན་པ་གྲུབ་པ་འཛིན་པའི་བློ་དེ་བློ་ལོག་ཤེས་རེད། За нэг нь бол одоо нөгөө өмнөөсөө барьсан одоо өмнөөсөө одоо бүтсэн гээд байгаа оюун болвол лохшуу буюу буруу үзэлтэй очиж байгаа. Энэ өмнөөсөө бүтээгүй гээд байгаа нь болонгуут 다 뭐 མ་གྲུབ་པ་དངོས་གནས་དེ་ཚད་མ་དེ་རེད། Аа одоо нөгөө эндүүрээгүй оюун юм а гэж. བྱས་ཙང་ཀ་བློ་ལོག་ཤེས་ཟེར་བ་དེ་མེད་པ་བཟོ་བ་ལ་ཁོ་ལ་དམིགས་པ་གཅིག་ལ་དམིགས་ནས་འཛིན་སྟངས་དབང་གིས་བློ་མཐོང་ཐོས་ཀྱི་གོང་འཕེལ་སོང་བ་ལ་བརྟེན་ནས་ནི་བློ་ལོག་ཤེས་དེ་མེད་པ་བཟོ་དགོས་རེད། За нөгөө энэ буруу үзэл буруу оюун гээд байгаа зүйлийг арилгахын тулд яг эсрэг тал болсон одоо нөгөө оюуныг л бид нар хүчтэй хатуу одоо нөгөө бодох дадуулах хэрэгтэй байгаа одоо шүү дээ гэж. 어 དེ་འདྲ་སྟོང་ཉིད་རྟོགས་པའི་བློ་ཟེར་ཡག་དེ་ང་ཚོ་ཧ་ཅང་གལ་ཆེན་པོ་རེད། Ийм учраас нөгөө хоосон чанарыг оносон билэг одоо бэлгүүн гээд байгаа зүйл бид нарт одоо чухал шүү. ག་རེ་ཟེར་ན་འཇིག་རྟེན་རྒུད་པ་ཇི་སྙེད་པ་དེའི་རྩ་བ་མ་རིག་པ་ཟེར་ང་ཚོ་འཇིག་རྟེན་ནང་གི་དེ་འདྲ་ཡ་ཞིག་ད་སྡུག་ཚང་མ་དེ་བློ་མ་རིག་བརྟེན་ཡོང་གི་ཡོད་རེད་བ། За нөгөө орчлон дэргэлдэхийн язоор нь ерөөсөө мунхаг гээд одоо тэр шиг биднээсийн одоо нөгөө ད་ལི་ཁ་ནོ་སྡུག་ཅག་ཚང་མ་བློ་ལོག་ཤེས་ལ་བརྟེན་ནས་ཡོང་གི་ཡོད་རེད་བ། Биднээсийн одоо нөгөө буруу үйлдэл одоо болгон энэ мунхагийн эрхээр л өдөөгдөж одоо үйлдэгдэж байгаа шүү дээ. དེ་འདྲ་བའི་རྨོངས་པ་མ་རིག་པ་དེ་བཟློག་པ་ལ་ཁོ་ལ་དམིགས་པ་གཅིག་ལ་དམིགས་ནས་འཛིན་སྟངས་དངོས་འགལ་དུ་གྱུར་བློ་མཐོང་ཐོས་ཅིག་ཡར་གོང་འཕེལ་བཏང་བ་ལ་དེ་ནི་ཁོ་མེད་པ་བཟོ་དགོས་རེད་བ་ད། За үүнийг л арилгахын тулд за үүнийг одоо нөгөө улам дэлгэрүүлдэг. За тэр оюуныг л одоо нөгөө хүчтэй одоо хатуу бид нар одоо нөгөө одоо барих нь одоо их чухал биш үү дээ. ཇི་ལྟ་བ་ང་ཚོ་བྱང་ཆུབ་སེམས་སྒོམ་ཡག་ཚུ་རྩ་ཆེན་པོ་རེད་བ། За бид нар энэ ерөнхий энэ бодит сэтгэлийг бясалгах тэргүүтээ энэ бол одоо цавилашгүй их одоо чухал. སྙིང་རྗེ་ཆེན་པོ་ཟེར་ཡག. Одоо их нигүүлсэнгүй сэтгэл ч байдаг. དེ་ནས་ད་ངེས་འབྱུང་ཟེར་ཡག། За одоо нөгөө магад гарах ч байдаг юм. ཡིན་ན་ཡང་དེ་ཁ་ཐུག་བདེན་འཛིན་ལ་གནོད་ཐུབ་ཀྱི་མ་རེད་ད། Гэхдээ энэ бүхэн шууд одоо нөгөө өмнөд барьсан үзэлд одоо шууд бас ингэ нөлөөлж одоо бас чадахгүй шүү гэж. བྱམས་སོགས་རྨོངས་དང་འགལ་དམིགས་ཕྱིར། ཤིན་ཏུ་ངེས་པ་ཚར་ཞུགས་མེད། བྱམས་པ་དང་བརྩེ་བ་དང་སྙིང་རྗེ་དེ་ཚོ་རྨོངས་པ་མ་རིག་པ་དང་དམིགས་པ་གཅིག་ལ་དམིགས་ནས་འཛིན་སྟངས་དབང་གིས་མ་ཡིན་པ་ཡིན་ཙང་ཁ་ཐུག་དེ་མེད་པ་བཟོ་ཐུབ་ཀྱི་མ་རེད་ད། За нөгөө асрал, энэрэл, нигүүлсэл ч байдаг юм уу. За энэ бүхэн маань нэг л нөгөө орон гэж одоо яриад байгаа бидний үзээд байгаа. А түүн дээрээ ялгаж салгаж л нөгөө үзэхгүй байгаа учраас бид нарт нөгөө хоригдох нь одоо болж одоо бас чадахгүй нэг юм байна. 워 དེ་དེ་ང་ཚོ་ཤ་ཚེ་ཡ་ཤོ་པ་པ་ཡ་བསོད་ནམས་བསག་ཡ་ཡག་པོ་རེད། ཡིན་ནའི་བདེན་འཛིན་ལ་ཁ་ཐུག་ལུགས་ཟེར་ཡ་དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ་ད་དེ་ཚོ་འཁོར་གསུམ་མི་དམིགས་པ་བདེན་པ་མ་གྲུབ་པའི་སྒོ་ནས་མཆོད་པ་ཕུལ་ཡ་ཕྱག་འཚལ་ཡ་དེ་ཚོ་ད་ཡོང་གི་རེད་བ། སྤྱིར་བཏང་ཁོ་ང་ཚོ་ཕྱག་འཚལ་ཡ་མཆོད་པ་ཕུལ་ཡ་སྦྱིན་པ་བཏང་ཡ་དེ་ཚོ་བསོད་ནམས་དེ་བསག་གི་རེད་དེ་འཁོར་བ་འཁོར་བྱེད་ཀྱི་རྩ་བ་མ་རིག་པ་ལ་ཁ་ཐུག་ཁ་ཐུག་གཉེན་པོ་བསྟེན་ཟེར་དེ་དཀའ་ལས་ཁག་པོ་ཡོད་རེད་བ་ཟེར། За ерөнхий бид нар одоо тахил өргөх, зул өргөх, за ингээд одоо мөргөл үйлдэх. За энэ бол ерөнхий одоо буян цавилашгүй ихээр хураагаад одоо үнэхээр одоо сайхан одоо буян одоо хурааж байгаа юм уу гэвэл одоо тийм ээ. А гэхдээ нөгөө хорвоод одоо нөгөө очлон эргэлдээд байгаа тэр одоо нөгөө ёзоорыг одоо нөгөө тасалж чадах одоо хэмжээний тийм хүч одоо байгаа мó гэвэл одоо бас одоо тэр одоо яриатай болчихоод байгаа шүү. ད་དུང་དེ་ལས་ཁྱོད་རང་ཚོ་གོ་གསལ་ཞིག་ལབ་དགོས། За та нарт одоо та бүхэнд бүр ойлгогдохоор одоо бас товчлоод одоо хэлэхийг хичээе гэж. ཁྱེད་རང་ཚོ་མི་གཅིག་ལ་གཅིག་སློབ་སྦྱོང་ཡིན་ནའི་དཔལ་འབྱོར་ཡིན་ནའི་གཅིག་སོ་སོ་ངོ་ཤེས་པ་གཅིག་ལ་དམིགས་ནས་ཕྲག་དོག་སྐྱེ་ཡག་དེ་འདྲ་ཡོང་གི་རེད་བ། За өөрийн одоо таньдаг ч байна уу, таньдаггүй ч байна уу, хэн нэгний ажил ч байдаг юм уу, эрх мэдэлд нь одоо атаархсан одоо тийм шунал байж болно шүү дээ. 어 དེ་འདྲ་བའི་ཕྲག་དོག་སྐྱེ་ཡག་བློ་དེ་ག་འདྲ་ཞིག་མེད་པ་བཟོ་དགོས་ཟེར་ན། За тэр шунаад байгаа, атаархаад байгаа тэр дотоод тэр оюуныг яаж үгүй. Хийж таслах вэ гэхээр ཁོ་གི་ཡོན་ཏན་ཡིན་དཔལ་འབྱོར་ཡིན་ཕུན་སུམ་ཚོགས་པ་དེ་ལ་སོ་སོ་ཡག་པོ་རེད་བསམ་རྗེས་སུ་ཡི་རང་ཞིང་དགའ་བ་སྒོམ་པ་ཡིན་ན. За, түүний одоо нөгөө эрдэмтэй тал болсон, тэрний одоо нөгөө эд баялаг ч байдаг юм уу, эрх мэдэл ч байдаг юм уу. А түүнд нь даган одоо чин сэтгэлээсээ одоо зүрхнээсээ одоо даган баясгал сэтгэлийг төрүүлэх юм бол ཨོ་ཁོ་གི་ཡོན་ཏན་དང་དཔལ་འབྱོར་དེ་ཡག་པོ་རེད་བསམ་ཡག་གི་རྗེས་སུ་ཡི་རང་བློ་དེ་ཤུགས་ཆེན་པོ་ཆགས་འོང་དུས་ཨ་ཁོ་ལ་དམིགས་པའི་ཕྲག་དོག་དེ་ཆུང་ངེ་ཆུང་ངེ་ཆུང་ངེ་འགྲོ་གི་རེད་ཟེར། За, нөгөө эрх мэдэл тэр эд хөрөнгө нь одоо эд хөрөнгөнд нь даган баясгах юм бол нөгөө нэг шунаад атаархаад байсан сэтгэлийн хүч нь одоо сулрах одоо энийг л одоо хэлж байгаа. དེ་རེས་མ་གཏོགས་མི་གཅིག་ལ་གི་སོ་སོ་གི་ཅིག་ཕྲག་དོག་ཟེར་ད་ཕྲག་དོག་དེ་ཡག་པོ་མི་འདུག་དེ་ང་མེད་པ་བཟོ་གི་ཡིན་ཟེར་ཕྱག་འཚལ་ནས་ཕྲག་དོག་མེད་པ་ཆགས་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་ད། За, жишээлбэл одоо надад одоо энэ шунал атаархал гэдэг зүйл одоо байна гэдгийг мэдчихэд а үүнийг одоо би одоо арилгая, тасалъя, язгуураар нь одоо байхгүй болгоё гээд мөргөөд байх юм бол одоо энэ бас одоо утга учиргүй мөргөөд байвал энэ бол одоо бас арилгах юм, таслах юм уу гэвэл бас одоо хэцүү шүү дээ. ཕྱག་འཚལ་བ་ལ་དེ་ནི་སོ་སོ་བསོད་ནམས་དང་དེ་ཚོ་བསགས་ཀྱི་རེད་མ་གཏོགས་ཕར་ཕྱོགས་ཕྲག་དོག་དེ་མེད་པ་བཟོ་དཀའ་ལས་ཁག་པོ་རེད་བ། Мөргөлөөр дамжуулж одоо бурмын чуулганыг л одоо асар ихээр хураана уу гэхээс биш нөгөө нэг атаархаа шунаад байсан зүйлийг одоо шууд таслан буумчилж байгаа юм уу гэвэл одоо бас биш шүү дээ. ད་དུང་ཡང་ངས་དཔེ་ཞིག་ལེན་དགོས། Дахиад би бас одоо нэг жишээ татъя. ང་མགྱོགས་པོ་ཤི་གི་མ་རེད་ཟེར། Би одоо хурдандаа одоо үхэхгүй. ག་རེ་ཟེར་ན་ང་ན་ཚ་མེད། А яагаад гэвэл надад одоо өвчин байхгүй. ང་ལོ་ཆུང་ཆུང་ཡིན། А бас одоо би их залуу. Одоо དེ་འདྲའི་འཛིན་པའི་འཛིན་པ་ཞིག་ཡོད་རེད་བ། За, ингээд одоо барьчихсан оюун байгаа биз дээ. ད་དེ་འདྲ་བ་དེ་སོ་སོ་གི་ཅིག་ལོ་ཆུང་ཆུང་ཡིན་པ་དང་ན་ཚ་མེད་པའི་རྒྱུ་མཚན་གྱིས་ཤི་མ་རེད་ཟེར་དེ་འདི་ཐག་གཅོད་ཐུབ་མ་རེད་བ། А гэтэл би өвчингүй, би залуу гэдэг шалтгаанаар энийг шууд тодорхойлж томьёолж болохгүй биз дээ гэж. Одоо འཛིན་པའི་འཛིན་པ་དེ་ལྟར་ལོག་ཤེས་ཆགས་ཡོད་རེད་བ། А ингээд бодчихсон барьчихсан энэ үзэл чинь өөрөө буруу үзэл мөн биз дээ. དེ་འདྲ་བ་དེ་སྐད་ཅིག་སྐད་ཅིག་སྐད་ཅིག་འགྱུར་བ་ཐེབས་འགྲོ་གི་དེ་མགོ་མ་ཚུགས་དེ་འདྲ་བ་སྟངས་འཛིན་ཆགས་ཡོད་རེད་བ. Нөгөө агшин агшин одоо нөгөө хувьсан өөрчлөгдөж байгаагаа өөрөө өмнөөсөө нөгөө бариагүй учраас энэ бол одоо нөгөө данзан буюу өмнө бариад байгаа зүйл одоо мөн биз дээ гэж. ད་དེ་འདྲ་བའི་འཛིན་པ་དེ་མེད་པ་བཟོ་བ་ལ་ཁོ་མི་རྟག་པ་ཡིན་པའི་རྒྱུ་མཚན་དང་དེ་ནི་ཡ་ཅིག་འཆི་མཁན་འཆི་བའི་རྐྱེན་དེ་མང་པོ་གསོན་པའི་རྐྱེན་ཉུང་ཉུང་ད་དེ་འདྲའི་གི་མང་པོ་བསམ་བློ་མང་པོ་བཏང་དུས་ཨ་ད་ང་ཡིན་ནའི་རྟག་པ་བརྟན་པོ་མི་འདུག་བསམ་ཡག་བློ་དེ་ལ་དེ་གནོད་ཐུབ་ཀྱི་ཡོད་རེད་མ་གཏོགས་འོ་དེ་འདྲའི་གི་ང་དེ་སྟངས་འཛིན་མ་འདོག་གི་འདུག་ཟེར་ཡང་དེ་བ་ཅིག་སྔགས་འདྲ་བགྲངས་དེ་ནི་དེའི་ཁ་ཐུག་གནོད་གི་མ་རེད་བ་ད། За, тэгээд за үүнийг арилгахын тулд нөгөө муу хус гээд байгаа зүйлийг л харин одоо сайн асар ихээр одоо олон талаас нь бодох хэрэгтэй болж байна гэж. Жишээлбэл үхэхийн шалтгаан асар олон нөхцөл. А харин нөгөө амьдрахын нөхцөл нь одоо нөгөө одоо цөөхөн юм биш үү, одоо нөгөө хэврэл юм биш үү, одоо нөгөө санах гэх мэтчлэн. དཔེར་ན་མི་ཤི་ཚད་ཚང་མ་རྒས་ནས་ཤི་རྒྱུ་རྐྱང་རེད་མི་འདུག་བ། མི་ཤི་ཚད་ཚང་མ་ན་ནས་ཤི་རྒྱུ་རྐྱང་རེད་མི་འདུག་བ། За, одоо маш товчхоноор одоо жишээ татвал үхээд байгаа одоо үрдээд байгаа хүн бүхэн одоо нөгөө хөгшрөөд одоо үхэхгүй шүү дээ. А үхээд байгаа одоо тэр бүхэн бүгдөөрөө одоо нөгөө өвчнөөр бас одоо үхээд байгаа биш вэ шүү дээ. དེ་མེད་པ་ཡིན་ཙང་ང་ལྟས་ཤིག་མ་རེད་རྒན་རྒན་གོག་མེད་ན་ཚ་མེད་ཟེར་དེ་ཁྱབ་པ་མི་འདུག་བ། Тэгэхээр яасан байх нь вэ? Би одоо өвчин алга, би одоо залуу байна. А иймийн учир би одоо үхэхгүй гэх одоо алга байхгүй болчихж байгаа биз дээ. ལོག་ཤེས་གང་དང་གང་ཡིན་རང་རང་གི་འགལ་ཟླ་མི་མཐུན་ཕྱོགས་ཉམས་སུ་བླང་བ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནས་མེད་པ་བཟོ་དགོས་ཡོད་རེད། Ямар ч одоо нөгөө эсрэг одоо нөгөө буруу оюун одоо бид нарт одоо төрсөн бай. Түүний одоо яг эсрэг тал болсон тэр одоо хөрөнгө ерөндөг болоод байгаа тэр оюуныг л одоо анхаараа авч ерөндөглөж байж ижил түүний хүчийг сулруулна шүү дээ гэж. ང་ཚོ་ཞང་ཞུང་རྩ་ཆེན་པོ་རེད་ཟེར་ཡ་ཅིག་འདུག་བ་ཟེར། За бид нас энэ бодит сэтгэл бол одоо их чухал гэж одоо хэлээд байна. རྩ་ཆེན་པོ་བྱེད་སྟངས་ག་རེ་རེད་ཟེར་ན། Яагаад одоо асар одоо чухал болоод байгаагийн учир шалтгаан нь юу юм бэ гэхээр ཞང་ཞུང་ཟེར་ན་གཞན་ཕན་གྱི་ཐབས་ཐུག་པ་དེ་རེད་བ་ད། За одоо бодит сэтгэл гэдэг бол ерөөсөө бусдыг бодсон сэтгэлийн ерөөсөө туйл нь юм а гэж. སྡུག་བསྔལ་གྱི་རྩ་བ་རང་གཅེས་འཛིན་ཆགས་ཀྱི་ཡོད। Зовлон бүхний үндэс нь минэмхийрэн барих үзэл. རང་གཅེས་འཛིན་ཟེར་ཡ་དེ་གཞན་ཕན་གྱི་བློ་གིས་མེད་པ་བཟོ་དགོས་མ་གཏོགས་གཞན་ཐབས་ཡོད་མ་རེད་པ། За нөгөө минэмхийрэн барих үзлийг хэн одоо нөгөө хорж одоо хүчийг сулруулах вэ гэхээр нөгөө бусдыг бодох одоо нөгөө сэтгэлээр ерөндөглөж одоо хүчийг сулруулна биз дээ. 제 གཞན་ཕན་བསམ་བློ་དང་ཡོད་པ་དེ་ཚོ་གིས་རང་གཅེས་འཛིན་དེ་ཤུགས་ཆུང་ངེ་ཆུང་ངེ་འགྲོ་གི་རེད། Хэдий чинээ бусдыг бодсон оюун хүчтэй хатуу бид нарт одоо нөгөө төрнө төдий чинээ минэмхийрэн барих үзэл биед барьсан үзлийн хүч нь сулраад одоо ингээ зөөлөрдөг нь энэ шүү. 제 རང་གཅེས་འཛིན་དེ་ཤུགས་ཆུང་བ་དེ་ཚོ་གིས་ཨ་ནི་བདེ་སྐྱིད་ཆགས་འོང་གི་ཡོད་རེད། Хэдий чинээ минэмхийрэн барих үзэл биед барьсан үзлийн хүч нь суларна төдий чинээ нөгөө амгалан төрөх юм аа дээд юм. ང་ཚོ་སྡུག་བསྔལ་ཚང་མ་ང་ཟེར་ཡ་དེ་ང་ལས་ཀ་རག་མི་འདུག་ང་སྐྱིད་པོ་མི་འདུག་ང་འཁྱག་གི་འདུག་ང་ལྟོགས་གི་འདུག་ཟེར་དེ་ཚིག་རེ་རེ་ང་ལ་ང་ཟེར་སླེབས་ཚར་དུས་ཨ་ནི་སྡུག་བསྔལ་དེ་རྫོགས་གི་ཡོད་མ་རེད། Биднүүсийн ямар л одоо зовлон бүгдийн эхэнд одоо дараа нь ч байдаг юм. Дандаа энэ би гэсэн одоо нөгөө үзэл одоо өмнө хойно одоо явж байдаг шүү дээ гэж. Жишээлбэл би болохгүй байна, миний нэг юм болохгүй байна, миний нэг ажил ч байдаг юм. Энэ би заавал орчихсон байдаг шүү дээ. 약 པོ་ཆགས་མི་འདུག Одоо миний ажил ерөөсөө болохгүй байна гэд. ད་ང་ཟེར་དེ་བྱས་ལ་དེ་ནི་ངའི་ངའི་ཟེར་ངའི་སྤུན་ཀྱག་ངའི་གྲོགས་པོ་ང་ཡར་བ་ལས་འོང་གི་ཡང། Эхлээд одоо би гэж одоо барьж ийсэн аа, явж ийсэн аа, сүүлд нь одоо миний одоо садан, миний хамаатан гэд одоо ингээ бас л ингээ явчихдаг. བྱས་ཙང་ད་ལྟ་གཞན་ཕན་བློ་དེ་གིས་དེ་ནི་རང་གཅེས་འཛིན་ཤུགས་ཆུང་ངེ་འགྲོ་གི་རེད་པ། Тэгэхээр үүнийг одоо нөгөө арилгах ерөндөг нь бол нөгөө одоо бусдыг бодсон сэтгэл. ད་སྡུག་བསྔལ་རྩ་བ་ནི་དེ་ནི་མ་རིག་པ་ཆགས་ཡོད་རེད། Ерөөсөө энэ зовлон бүгдийн ёзоор нь ерөөсөө энэ одоо мунхаг гэж хэлчихэд бол одоо болно. ཨོ་དེ་རྩ་བ་དེ་མ་བཟློག་བར་དུ་དེ་ནི་སྡུག་བསྔལ་མེད་པ་བཟོ་ཐུབ་ཡ་ག་རེ་ག་རེ་རེད་བ། За энэ ёзоорыг таслах хүртэл энэ зовлон одоо байхгүй болгоно таслана гэвэл одоо энэ бас одоо хэцүү юм даа гэж. དེ་གའི་དོན་ཡང་སྟོང་ཉིད་དོན་ཞུ་ལས་དང་མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་ཀྱིས་མཛད་པའི་སྟོང་ཉིད་དོན་ཞུ་ལས། За хоосон чанар далан шүлэгтээс. མགོན་པོ་ཀླུ་སྒྲུབ་གསུངས་པ། Одоо нөгөө Гомболхөндүү одоо Гомболхөндүү гэгээний одоо зохиосон. རྒྱུ་དང་རྐྱེན་ལས་སྐྱེ་དངོས་རྣམས་ཡང་དག་པར་ནི་རྟོགས་པ་དང་དེ་ནི་སྟོན་པས་མ་རིག་གསུངས་དེ་ལས་ཡན་ལག 12 འབྱུང། За уг ба шалтгаанаас төрсөн зүйлүүдийг үнэнхүү утганд атгалсан адил алин түүнийг багш бээр мунхаг хэмээсэн. དེ་ལས་ཡན་ལག 12 འབྱུང. А түүнээс одоо 12 гишүүн гарна гэж. རྒྱུ་དང་རྐྱེན་ལས་སྐྱེ་དངོས་རྣམས་ལ་དུས་ང་ཚོ་རྒྱུ་དང་རྐྱེན་ལ་བརྟེན་ནས་བྱུང་བའི་ད་ཅིག་འདུས་བྱས་ཀྱི་དང་ཆོས་གང་དང་གང་ཡིན་པ་ཡིན་ན། За нөгөө уг ба шалтгаанаас төрсөн гэдэгт одоо нөгөө одоо хуран үлдэж одоо гарсан одоо юмс одоо бүгдийг юу вэ? ཡོད་པ་ཚང་མ་བཞག་ན Одоо нөгөө байгаа одоо нөгөө бүх зүйлийг одоо энд одоо хэлж болно. ཡང་དག་པར་ནི་རྟོགས་པར་དཀའ་ལ་དུས་ཆོས་གང་དང་གང་ཡིན་པའི་སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་ད་གྲུབ་འདུག་བསམ་ཡག་གི་བློ་དེ་ཟེར་ཡོད་རེད། За үнэнхүү утганд атгагласан алин гэдэг нь болонгуут སྣང་བ་ནང་བཞིན་ཅིག་གྲུབ་འདུག་འཛིན་དུ་ནི་བློ་དེ། За юмс одоо бүхнийг одоо нөгөө үзэгдэж байгаа одоо бүхнийг үнэнгээсээ одоо үнэнээсээ бүтчихсэн байна гэж байгаа одоо тэр оюуныг одоо хэлж байгаа. དེ་ནི་སྟོན་པས་མ་རིག་གསུངས་དེ་སངས་རྒྱས་བཅོམ་ལྡན་འདས་ཀྱིས་ད་དེ་འཁོར་བའི་རྩ་བ་མ་རིག་པ་རེད་ད་གསུངས་ཡོད་རེད། За түүнийг бурхан багш бээр орчлонд одоо орчлонгийн одоо эргэлдэх ёзоор нь бол одоо энэ мунхаг хэмээсэн одоо юм аа гэж. དེ་ལས་ཡན་ལག 12 འབྱུང་དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ཡན་ལག 12 དེ་ལས་འོང་གི་ཡོད་རེད། За үүнээс одоо шүтээд одоо нөгөө 12 одоо нөгөө гишүүн одоо гарсан гэж. རྟེན་འབྲེལ་ཡན་ལག 12 ཟེར་གྱི Одоо нөгөө шүтэн барилдлага одоо нөгөө 12 гишүүн гэж одоо байдаг биз дээ. тэр མ་རིག་པས་ཀུན་ནས་བསླངས Тугмар. ད་མ་རིག་པའི་དབང་གིས་ཀུན་སློང་ཀུན་ནས་བསླངས། За нөгөө мунхагийн эрхээр одоо эзлэгдээд དེ་ནི་དེས་ཀུན་ནས་ལས་བཟང་དང་ངན་བསགས། За түүгээрээ эзлэгдээд одоо нөгөө буруу үйлийг одоо хийгээд ད་ལས་བཟང одоо нөгөө сайн муу одоо ямар ч одоо үйлийг одоо хийсэн байж болно. ལས་འདྲ་བ་དེ་རྣམ་ཤེས་སྟེང་ལ་བཞག་བག་ཆགས། За нөгөө үйл тэрийгээ нөгөө тийм мэдэл буюу одоо тийм мэдлийнхаа авьяаст одоо хурааж үлдээгээд. དེ་ནས་ད་ཤི་ག་ལ་ད་ཆི་སུམ་མངོན་དུ་གྱུར་པའི་སྐབས་ལ། За нөгөө үхэх одоо агшинд одоо өөхөх тэр одоо үед. དེ་ནས་དེ་གི་བག་ཆགས་སྔར་བསགས་པའི་བག་ཆགས་དེ་ལ་ད་སྲོག་ཐིམ་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ། За тэр үед л одоо нөгөө эрт орой хураасан ཆུ་ལུང་ནང་བཞིན་རེད. Хураасан тэр авьяас одоо нөгөө одох юм аа гэж жишээлбэл одоо нөгөө газарт одоо нөгөө одоо хөрөнгө одоо нөгөө үр цацахтай адил гэж. དེ་ལྟ་བ་དེ་ལ་ཆུ་ཀླུང་ནི་སྐྱེ་གི་རེད་ཆུ་མ་ཀླུང་སྐྱེ་གི་མ་རེད་བ། За тэр нь ус хийвэл ургана, ус хийхгүй бол одоо ургахгүйтай адил. ང་ཚོ་ལས་བཟང་ངན་ཐོག་མ་མེད་པ་ནས་ལས་འདྲ་མི་འདྲ་བག་ཆགས་ཡོད་རེད། За бид нар одоо эрт цагаас бид нарт одоо нөгөө сайн муу одоо энэ авьяас гээд байгаа зүйл бол одоо бид нарт одоо хамт байгаа. ཉིན་རེ་ཉིན་རེ་ང་ཚོ་བདེ་འགྲོ་ངན་འགྲོ་སྐྱེ་བྱེད་ཀྱི་དགེ་བ་སྒྲུབ་གི་ཡོད་རེད་སྡིག་པ་བསགས་གི་ཡོད་རེད་ལས་འདྲ་མི་འདྲ་བསགས་གི་ཡོད་རེད་བ། За бид нар өдөр тутам сайн төр одоо сайн заяа болон муу заяанд одоо төрөх одоо тэр үйлийг бол одоо бид нар үйлдсээр байдаг. ང་ཚོ་ཞིང་ཁ་སོང་ན་ས་ཆ་གཅིག་སྟེང་ལ་ཨ་ནི་ཞིང་ཁ་ཞིག་སྲན་མ་དང་ད་འབྲས་དང་འདྲ་མི་འདྲ་འདེབས་ཆོག་གི་རེད་བ། За жишээлбэл бид нар одоо тариалан одоо янз бүрийн юм одоо тариалан одоо тариалж одоо болно шүү дээ гэнэ. ཞིང་ཁ་ཅིག་འདེབས་དགོས་འདུག་བསམ་པའི་ད་ཀུན་སློང་ཅིག་ཡོད་རེད་བ། За нэг одоо тариалан одоо тарих хэрэгтэй одоо тариа тарих хэрэгтэй байна гэсэн одоо ийм зорилго байгаа шүү дээ. དེ་དཔེར་ན་མ་རིག་པ་ནང་བཞིན་དེ་རེད་ད། За тэрийг бол одоо энэ мунхагтай одоо жишээж болно шүү. དེ་ལ་བརྟེན་ནས་དེ་ནི་ཅིག་སྨན་གྱི་ཞིང་ཁ་འདེབས་ཀྱི་ཡིན་ན་དུག་གི་ཞིང་ཁ་འདེབས་ཀྱི་ཡིན་ན་ད་འདྲ་མི་འདྲ་ཞིག་རེད་བ། Үүгээрээ одоо эзлэгдээд одоо нөгөө иймийн одоо тариа тарьд юм уу эсвэл одоо бүр одоо хортой тариа тарьд юм уу? Энэ бол одоо ялгаа. ལས་བཟང་ངན་གཉིས་དེ་རེད། Одоо байгаа шүү дээ. Энийг л одоо нөгөө сайн муу үйл гээд одоо хэдүүлээ одоо ингэ ярьчих. 어, ས་བོན་དེ་ས་ཆ་ཡག་པོ་ཅིག་ལ་ད་འདེབས་དགོས་བརྟན་པོ་ཅིག་འདེབས་དགོས་རེད་བ། За хөрөнгө тэр нь болонгуут одоо нөгөө газар тэр нь зөв сайн одоо нөгөө газар одоо тарих хэсэг гээд нэрлэчихье. སྐྱེ་བ་སྔ་མ་ནས་ཕྱི་མ་ཕྱི་མ་ནས་ཐོག་མ་མེད་པ་འགྲོ་ཉིན་གྱི་རྣམ་ཤེས་སྟེང་ལ་བག་ཆགས་བཞག་ཡོད་རེད། За нөгөө тэр одоо тэргүүшгүй цагаас одоо хамт ирсэн одоо нөгөө тэр тийм мэдэл тэр одоо нөгөө тийм мэдэл тэрэнд авьяас нь одоо нөгөө багч байгаа авьяас үлдээд байгаа тэрийг болонгуут карет авъя. བག་ཆགས་བཞག་ཡོད་རེད། Ааха түүн дээрээ нөгөө авьяасаа одоо ингээд авьяасаа одоо цацаад байгаа юм аа гэнэ хөрөнгө тэрэн дээр. ཞིང་ཁ་བཏབ་ཚར་བ་དེ་ལམ་སང་སྐྱེ་གི་མི་འདུག་བ། За нөгөө тариалан одоо тарилаа гээд үр тариа одоо тарилаа гээд одоо шууд ургачихгүй бай. ཁོ་རྐྱེན་ཆུ་དང་དྲོད་དེ་གཏོད་དགོས་ཡོད་རེད་བ། За нөхцөл болсон одоо зөндөө олон одоо нөгөө шалтгаан одоо бүрдэж байж одоо хэрэгтэй байна. ཞིང་ཁ་ཟླ་བ་གཅིག་སྔོན་ལ་བཏབ་པ་ཡིན་པ་ཡིན་ན་ཡང་ཟླ་བ་རྗེས་མ་ཞིང་ཁ་བཏབ་ཡང་དེ་ལ་སྔོན་ལ་ཆུ་འཕྲད་སོང་ན་སྔོན་དེ་སྐྱེ་གི་རེད་བ། བཏབ་ཞིང་ཁ་བཏབ་ཡག་དེ་སྔ་འཐེང་མེད་པ་རྐྱེན་སྔ་ཕྱི་གང་འཕྲད་ཚེ་དང་པོ་སྐྱེ་འགྲོ་གི་ཡོད་རེད་བ. А одоо жишээлбэл нэг сарын өмнө дараа тарьсан одоо тариалан байлаа. Гэтэл ямарваа нэгэн шалтгаанаас одоо нөхцлөөс болоод одоо дараа тарьсан одоо нөгөө сарын дараа тарьсан тариа түрүүлээд ургачихаж болно шүү дээ гэж. Одоо өмнө тарьсан нь ургах албагүй дараа сарын дараа тарьсан нь нэг нөхцөл шалтгаанаас болоод ургачихаж одоо болдог шүү дээ. ཞིང་ཁ་ངས་བཏབ་ཚར་འདི་ས་བོན་དེ་རྡོ་སོ་ཅིག་ནེམ་སོང་ན་ཁོ་ལོ་མང་པོ་ཅིག་ལ་ད་ཆུ་མ་བྱས་ན་སྐམ་པོ་ཞིག་བསྡད་ཆོག་གི་རེད་བ། За жишээлбэл өмнө тарьсан тэр үрэнд нь чулуу тийглэгч байдаг юм уу? А ус хийгээгүй олон жил одоо ус хийгээгүйгээс одоо услаагүйгээс болоод олон жил одоо нөгөө үр нь боловсрохгүй гарахгүй байх ч байдаг юм уу? Ийм нөхцөл шалтгаан одоо бас байж болно шүү дээ. ལོ་མང་པོ་ཅིག་ལ་ཁོ་ཆུ་བྱས་སོང་དེ་ནི་སྐྱེ་འོང་གི་རེད། А харин нөгөө нөхцөл болсон олон жилийн одоо нөгөө чийг одоо усаас нөхцөл болоод одоо байх юм бол одоо шууд одоо ургачих ийм байна. དེ་ནང་བཞིན. За одоо энэ жишээтэй адилхан མ་རིག་པས་ཀུན་ནས་བསླངས་ཏེ་ང་ཚོ་ལས་འདྲ་མི་འདྲ་བསགས་ཀྱི་ཡོད་རེད། Одоо мунхагийн эрхээр эзлэгдээд бид бүхэн элдэв одоо үйлийг одоо хийж байгаа. ད་འཆི་གསུམ་མངོན་དུ་གྱུར་པའི་སྐབས་ལ་དེ་ནས་དེ་བག་ད་སོང་འདེབས་ཀྱི་ཡོད་རེད། ཆི་གསུམ. ད་ཤི་ཡག་མངོན་དུ་གྱུར་པའི་སྐབས་ལ། За нөгөө үхэх үед болонгуут бид нарт одоо энэ одоо нөгөө үр одоо их чухал болж байгаа. རེད་ད་དེ་ཚོ་ལ་ད་ལྟ་དེ་སོང་འདེབས་ཉིན་དེ་གར་སེ་ཆུ་དེ་ཚོ་རེད་བ་ད། ད་འདི་ས་བོན་ཆུ་ལ་བརྟེན་ནས་སྐྱེ་དགོས་རེད་བ་རྐྱེན་དེ། Аа. Одоо нөгөө ургах тэр үр тэр нь ургах одоо нөхцөл нь одоо нөгөө чийг ус. ད་དགེ་བའི་བག་ཆགས་དང་དེའི་གི་སོང་དེ་གར་སེ་དགེ་སེམས་དང་སྡིག་པའི་སེམས་དེ་རེད། А харин буян одоо нөгөө буяны одоо нөгөө ургах одоо дэлгэрэх тэр нөхцөл нь бол одоо нөгөө буяны сэтгэл. За нөгөө хилэнц одоо нүглийн одоо сэтгэл. 희가 들어야 개순 개발식이 온든 로소는 비 몇 개가 비지 여유 바래 뒤도 송도 개발식 뭐 홀레 그래. 다 희가 들어 지금 컨트롤 소와다 지 득비 순 흉 차소나 그 내송제 약이 박사는 여유래 들어 송데 와. За жишээлбэл за үхэх тэр агшинд буяны одоо нөгөө ёзоор сэтгэлээр одоо нөгөө буян одоо буяны сэтгэлийг л тэр агшинд одоо төрүүлж чадах юм бол одоо нөгөө ус чийхтэй ижил одоо өөрөө одоо нөгөө нэг нөхцөл болоод одоо тэр нь одоо авьяас болоод одоо сайн төрөлд одоо одохын нэг одоо ийм нэг одоо нөхцөл болчихж байгаа юм аа. А үхэхийн тэр агшинд л одоо нөгөө шуналдаа эзлэгдээд нөгөө хилэнц нүгэлдээ эзлэгдэх юм бол энэ ч гэсэн одоо нэг нөхцөл нь болоод одоо нөгөө өөрийгөө одоо нөгөө бордоод тэгээд нэг муу заяанд унах одоо ийм авьяас одоо бас ингээ үлдчихэж байгаа. тэний тэ кен тала тэ нэ кахи ҥэн кахи дэнро та тэли шигэн. За ийм нөхцлөөс одоо болоод зарим нь одоо сайн заяанд одох, зарим нь одоо муу заяанд одох одоо ийм юм байна. 다 되는 속이 풍보네, ཚོར་བའི་ཕུང་པོ་རྣམ་ཤེས་ཀྱི་ཕུང་པོ་ལ་སོགས 다 야 ཚང་མ 그런. За тэгээд л одоо ахиад нөгөө дүрст одоо зохицсоос ахуулаад бүгдөөрөө дахин одоо бүтнэ гэж. སྐྱེ་བའི་སྐད་ཅིག་གཉིས་པ་དེ་དགེ་བའི་སྐད་ཅིག་དགེ་བ་གྲུབ་ཚར་བ་རེད. དགེ་བའི་རྟེན་དུ་གྲུབ་ཚར་རེད. Төрсөн одоо тэр агшнаас одоо хөгшрөх одоо тэр одоо бүтчихэж байгаа юм аа гэнэ. ང་ཚོ་མགོ་དཀར་པོ་རེད་ཅེས་བཤད་འཇིག་རྟེན་གྱི་སྐད་ཆ་བཤད་རེད. Биднүүсийн энэ нөгөө үтлэх буюу одоо энэ цагаан толгойтой болох ч байдаг юм уу? Энэ бол одоо ертөнцийн одоо нэрийдэл төдий, томьёоллын төдий. 네 첸부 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 샤 당시 개미 람감 로디 рэ. А хүүхэд агшин агшин зуур одоо нөгөө мөлхөөд хөлд ороод өөрчлөгдөөд байна гээд байгаа зүйл чинь энэ нөгөө хөгшрөх гээд байгаа зүйл рүүгээ орчихсон одоо зүйл мөн биз дээ гэнэ. 다 개미 땐 셔 히비 땐 조고. За хөгшөрөхийн одоо зэрэг рүү орчих юм бол одоо үхэхийн зэрэг рүү одоо орчиж байгаа биз дээ. 히비 땐 양 히네 개미 땐 고르고. За нөгөө хөгшрөх үхэхийн зүйл рүү одоо нөгөө зэрэг рүү очих юм бол дахиад төрөхийн зэрэг гэдэг рүүгээ дахиад орчиж байгаа. Одоо 시다 꼬라장 롱두고요. За ингээл одоо нөгөө эргэлдэх одоо юм аа гэж. 강시 개가 약고 들었는데 덴로 그래. За маш товчхондоо буяныг л одоо нөгөө одоо сайтар үлдэх юм бол нөгөө сайн заяа гээд байгаа зүйл төрнө. сайн заяа сайн лам малам корван кордёре. Одоо сайн гэж одоо нэрийдэж байгаа ч гэсэн бас орчлонд л одоо эргэлдэж байгаа шүү дээ. 토마 레 상에상이 말이 봤어요. 메 зо сона. Энэ тэргүүлшгүй цагт одоо хамт одоо ирсэн энэ мунхаг гээд байгаа зүйлийг л бидний ёзоорыг бид нар одоо тасдаж чадах юм бол тэрнэ ле 상에상 메 샤. нөгөө сайн муу үйл гээд одоо үйлдээд байгаа зүйл ч гэсэн одоо ингээд тасарчиж байгаа юм аа гэж. 티 нэлүүд тоосо тэ корбал таар горго та тэлэ ши. За үүнийг л энэ ёзоорыг л бид нар тасалж иж нөгөө орчлонгоос одоо гэтлэнэ гэж одоо яриад байгаа. тэлэ та тони тэ кэшэ. Иймийн учир энэ хоосон чанарыг одоо онох гээд байгаа зүйл бол одоо их чухал шүү. Я та тэр тэр ахя. За энэ хүрээд одоо зогсъё. 자베 바오 셰다 제바